шүү. Асуулт асууна. За. 2-3 зүйл байна. Хуулийн төсөл хуулийн төсөл дээр энэ за сангийн их үүсвэр бүрдүүлэх юмнууд нь бол тодорхой байх шиг байна. Энэн дээр би нэг энэ хөрөнгө оруулалтын асуудлыг сангаар шийднэ гэдэг дээр бол санал нийлэхгүй байгаа. Тэртээ тэргүй хүүхдийн асуудал, хүүхдийн төлөөх асуудал төр засгийн онцгой анхааралд байх ёстой. Тэрүүгээрээ ингээд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар явах ёстой. Одоо сая та нар нэг хэдэн төгрөг босгоцсон, тэрүүгээрээ нэг тийм ордон номын сан барина гэж байгаа. Мөнгө нь хөрөхгүй. А тэрнийг сангаараа эхлүүлчдэг, мөнгө нь хөрөхгүй болонгууд төсөв орж ирэх болдог. Тэгээ наадахны чинь нөгөө сангийн төсвийн хөрөнгө ингээд холилдсон нэг ийм заваа юм болох гэдэг жишээлхэд. А энэ дээр харин энэ хүүхдийн эрхтэй холбоотой, хүүхэд хамгаалалттай холбоотой энэ төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх яг хүүхдийн төлөө юмнууд руугаа оруулах шаардлагатай байна. Энэ дээр бол нэг хөрөнгө оруулалт гэж байгаа нэн чинь байшин барилга л байгаа шүү дээ. А бусад нь болохоор тэмцээн уралдаан гэж. Тэмцээн уралдаан дотроо тэр сургалт, эрдэм шинжилгээний амжилт гаргасан, эрдэм мэдлэгээрээ манлайлсан сурагчдын асуудлыг оруулах ёстой. Дээр нь энэ хүүхдийн хамгааллын асуудал дээр онцгой анхаармаар байна. Мөнгөнд дутдаг аа. Сайдын багцад байхгүй. Тэгэхээр ийм юмнууд руугаа оруулаад энэ хүүхд хамгааллын хүүхдийн эрх зөрчигдж байгаа дэд үтсийн юмнууд руугаа энийг оруулаад явуул уулан зүгээр байгаад тах юм. Сайн энэ Арангай тариад суманд нэг их жорлонд бас хүүхд төрүүлчлээ гэдэг ийм асуудал гарлаа шүү дээ. Энэ хүүхдийн эрхийн асуудал дээр энэ яг танаа хамаарлын асуудал дээр энэ сайд яг энэ сангаараа дамжуулаад энэ төсөвд байдаггүй хөрөлдсдөггүй энэ юмнууд руугаа харин энийг чиглүүлж болохгүй байгаа мó. Хөрөнгө оруулалт бол угаасаа наа тусгай сангууд дээр хөрөнгө оруулалтыг зөвшөөрдөг юм аа. Соёлын сан, спортын сан. За 83 дээр хариул. Тэгэд дараа нь тодруулаа та. 83 дээр ариун заяасаа хариулъя. Баатар бэлэг гишүүний асуултанд хариулъя. За мэдээж яг хөө бид энэ хүүхдийн төлөө сангийн хөрөнгийн зарцуулалтыг улсын төсвийн одоо хөрөнгө оруулалтыг бол орлуулахгүй мэдээж нөгөө зүгээр дэмжинэ гэдгээрээ оруулсан байгаа нэг талаас нь нөгөө талаас яг хөө мэдээж өмнөх одоо хүүхдийн фондоор үүсгэн байгуулсан томоохон бүтээн байгуулалтууд бүгд хувьчлагдаад явсан байгаа учраас одоо тухайн байгууллагууд ч гэсэн өөрсдөө эргээд бид нар хандив тусламж өгье. Эргээд бас одоо энэ хүүхдэд хэрэгцээтэй бүтээн байгуулалтын ажлуудыг хамтдаа одоо сэргээж байгуулъя гэдэг санал санаачлагуудыг гаргаад байгаа учраас бид энэ бүхий л алдагдсан боломжуудаа эргээд сэргээх, эргээд энэ хүүхдийн төлөө бүтээн байгуулалтуудыг байгуулъя гэдэг санаачлал явж байгаа. Оны одоо зааг дээр зохион байгуулагдсан соёлын тоглолт, урлагийн тоглолтын үед ч гэсэн одоо нийслэлээс газрын хүртэл одоо шийдэд өгч гсэн ийм ажлууд байгаа учраас яг бид хэдийгээр улсын хөрөнгө оруулалт төсвөр байгуулагдах томоохон одоо энэ хөрөнгө оруулалтыг орлохгүй ч гэсэн тодорхой хэмжээнд энэ ажлуудыг эхлүүлсэн зүйтэй гэж үзэж байгаамаа. Мөн дээрэс нь яг нөгөө тохоо хувьчлагдсан хүүхдийн байгууллагуудыг сэргээхэд тухайн хувьчилж авсан байгууллагууд ч гэсэн өөрсдөө эргээд нийгмийн хариуцлага хүлээх юм байна гэдэг ойлголтоор ажлуудаа зохион байгуулж явж байна. За хүүхэд хамгааллын зардал бол үнэхэрийн одоо хүрэлцээгүй байдаг гэдэг бол бас үнэн. Тэгээд манай дээр төсөв хөрөнгөө нэмэгдүүлэх шаардлагатай үн дээр ч гэсэн одоо бас ажиллана. Зүгээр яг өөрөө хийх ёстой ажлаа эргээд бас энэ төсвийн сангаар зарцуулах нь бас хэдий ямар байх юм болоо гэдэг дээр асуудалтай байна. Яндан Прэнлэ Баатар Бэлэг гишүүнд нэг минут нэмж үгэ. За яг зүгээр хуулийн төсөл хэлцүүлгийн шатанд ороод ирэхээр энэ дээрээ саяны санаа оноо юмнуудыг ажлын хэсэг дээрээ яриад явуу нүц. Тэр орхигдж байгаа хэсэг юмнуудыг нэмэх юмнууд байгаа бах. Энэ өчигдрийн байнгын хорооны хурал дээр ариун зэ сайда би боловсруулын сайд байхдаа эрүүл мэндийн гишээл ороод ном нь энэ байна. Одоо явж байгаа тасраагүй телевизээр явж байгаа. Би эхлүүлсэн 19 оны 9 сарын 1-ээс явж байгаа. Энэ дунд сургуулийн хүүхдүүдэд эрүүл мэндийн гишээл ордог болмоор байна. Орох шаардлагатай гэдэг юм яриад байгаа юм. Хийгдж байгаа ажлууд ингээ өөрийнхөө ажлыг яахын тулд өөр салбарын ажил руу хамаагүй ярьж орж болохгүй шүү дээ та нар. Кабинетийнхаа зарчмыг бариад
өөр сайдыг юм хийхгүй байгаа юм шиг ингэж бол өөр салбар ажиллахгүй байгаа юм шиг ярьж болохгүй. Хариуцлагатай дуугараа. Энэ миний хийсэн ажил эхлүүлсэн ажил болохоор энийг бүр зориуд хэлж байгаа юм шүү. Анхаарал даваарай. Санал. За гишүүд